За, Баянгор аймгийн Жинсүмэн яриад Монгол Улсын Арслан Энхтүвшингийн Бат Багнаа аймгийн зан Жинсдийн Бат-Эрдэнээр нэг давж байна. За, яаж ард нь гарч гар талаа Шилдэж ичдэг штэ, бүр хөндлөө авилж байна. За, Уранга аймгийн Зүүн Баян сумын яриад Апо компани улсын харьцах Цэдэн зодон давж байна. Суйлсан. За, баруун нач мордод суйлаад Өмнөговь аймгийн Манлай сумын яриад аймгийн зан Батхүүгийн Бат Эрдэнэ Монгол Улсын харьцах Цацавшраар нэг давлаа. Зүүн нааж хуураад баруун талдаа дунгуйлдад татаад давсан байна. Лавгэрэл Бат хоёрын барилаа эрт таарсан байхаа тий. Эртний барилдаа нэг барилдаа. Сумын зам маань ч одоо бас байж мэдэх л юм шүү. Сугадаж мушгиад дөрөв хөллөөсөн Дамжаа зүүн талдаа толгой ургалаад дарсан. За, одоо баруун гар шуудган төрнө. За, одоо бол харин хөндлөн дайрчих байхаа. За, эргээд гараад ирсэн, араас нь халбагдаад Овд аймгийн зэрэг сумын яриад аврагч спорт руу Ховдхийн дэвжээ Монтед Construction компани үг. Улсын зам Бат-Өлзий аймгийн зам Баяржаргалаар давлаа. Ховд аймгийн Мөс сумын яриад Алдар спорт Баруун жонон компани Ховд дэвжээний бүх аймгийн зам Отгонбаярын чадлаад улсын аварга бүрэн төгсөр дан шүүдгэний барьцан дээрээс зүүн талдаа хашиж мордоод нэг давлаа. 25 онд Ховд аймгийн Баяр наадамд үзүүрлсэн. Шинэхэн аймгийн зам. За, энэ цаг үеийн бас шилдэг аваргатай сайхан барилдаад давлаа. За, Бат-Өлзий зам ард нь гарч халбагадаад давсан барилдаа өгсөн юм шүү. Тэгээ чадлаа юм шүү. Тийм байна. За, Завхан аймгийн Яруу сумын яриад Монгол Улсын гавь хөтөлбөрч улсын зам Лавгэрэл Увс аймгийн зам Батбаянгаар нэг давж байна. За, тооны харьцаагаа 1-1 болгож байна да хоёр. За, зүүн талд нь цэнжигэн дээрээс хонгодоод давж байна. Гарын ажиллагаа Логбо МКН оргил бол Баатартай таарал аймгийн заанууд бас дуусч байгаа юм байна да. За, Увс аймгийн Цагаан ярган сум яриад аймгийн зам Тодсайхны төгс жаргал улсын чинь Тамираар нэг давж байна. За, барилдааны эхлүүл орж ирээгүй ард нь гарчихсан харагдчихсэн. За, энэ Оюунболдын давсан барилдаа. Наранбаатар арцгач сугадаж дүүгүрдэж эргүүлсэн юм биш үү? Тийм байна. Дээш нь шахаад. За, гар дээр нь цохиж дөрөв хөллүүлээ ард нь гараад хөндлөн дайрчихсан юм шиг харагдсан. Бандтай онол таарсан юм байна. Тэр болдоос эхлээд бол ер нь тэгээд аймгийн арслангууд ам даваанд гарч ирсэн. Сур Хонгодоод хонгодон дээрээс ард нь гараад баруун хавраад давсан. Сумын зааны шивэг үзүүр. За, Батмөнх тэр цаан сугадаа дайраад тахивдсан юм байна тий. Тийм байна. Баруун сугадаа зүүн тахивдаад. Жинхэнэ сонирхолтой гоё барилдаан бай гэж хэлэхэд бас хэцүү их олон барилдаан байна. За, саяны давхар ачаач дээр нь тэгээд барьц их муутайхаа. Аа. Орчлоо доо. Алдаад. Урагшаа суучлаа. За, хотгон дээр нь гаригч юу. Монгол Улсын тантай юм. За, зүүн сугадаж мушгиад аргагүй бариараас сөлөргөж байна. Булган аймгийн Ишиг өндөр сумын яриад. За, одоо ер нь Сүвэнээс илүү гараа холбосон юм байна. Холбоон дээр нь урагшаа зүүн талдаа гар ургалж хөмрөөд Өмнөговь аймгийн Сэврээ сум яриад аймгийн Арслан Лувсаа эдээ Төв аймгийн Баянцэг сум яриад аймгийн Урц Арслан. За, зүүн талдаа дайрч хутгаад Архангай аймгийн Хотон сум яриад ус угийн удирдах газар Хатант Интернэшнл компани Сүлд спорт руу улсын нэчин Эрдэнэхүүгийн Мөнхжаргал аймгийн Арслан Зандан хүүтэй онол таарсан байна. За зүүн дээрээс явсан да Бачлаа начингийн барилдаан маань аймгийн за Болоогийн алтан гэрлээр нэг давлаа. За шилдэж сэнжгэн дээрээс дараад давсан байна. За Анар баруун давхар очсон. За Өвсгөл аймгийн Бүрэн тогтох сумын харьяат Игшэв дэвжээний үх аймгийн Арслан Мөнхбаярын Баасанжав. Апу компани үх аймгийн Арслан Даваа сүрэнг зүүн талдаа шүүдгэний дан шүүдгэний барьцан дээрээс дайрч мушхиад нэг давлаа. Хоёр золгоцсон. За зүүнд баруун дам ордоод Архангай аймгийн Өлзий сумын харьяат аймгийн за Дашцүгийн Эрдэнэчулуу улсын за од хоёроор нэг давж байна. Шүүг болоод авсан. За Эрдэнэбатын Мөнх-Эрдэнэ хаш Эрдэнэ давсан байна. Сэнжигний барьцан дээрээс хүнтрүү тэгээд үнцээр. За яг энэ дээр бол одоо Цэрэн нямын барьцал байна да тэр. За тэр. Дархан ташаан дээр нь одоо бас Балжаа аваргаас өгүүлсэн баха тийм ээ. Хамаатан ч гэдэг юм. За Говь-Алтай аймгийн Дэлгэр сумын харьяат аймгийн Орц арслан Даштэмбэрл давж байна. Цэргийн арслан Жамбалдорж аймгийн арслан Чинбатар. Даштэмбэрлийн барилдаа одоо давталтан дээр харагдах байхаа. Саяных хэвээр айгуу гоё барилдаан шүү. Эрдэнэ Ер нь бол тий. Энэ одоо харж байгаа энэ сэлгэж хөнтрөөд энэ одоо бяртай хүнд жинтэй голлоод одоо тэмцэл. Шараагийн Мөнхөд Арслан Элэвгийн Батзууртай онол таарсан. Суулиад араар нь мордсон Батзуур мордоо дутуудсан. За Занданхүү баруун үл толгойд тур шүүрээд авцсан Хашуутын. За их сайхан мэдэрсэн. Ерөөсөө чангарсангүй зөрж одоо урдуураа хөндлөн татаад дамжиж итээд одоо барьцаа задалсан. Ховд аймгийн Мөс сумын харьяат Алдар спорт тайж группийн бүх аймгийн Арслан Мягмардоржийн Баяржавхлан Эрболатын Говьталыкийг баруун талдаа Томбрата дараад авсан. Зүүн болгоод Говьталик авираад буцсан. За толгойг нь бол лавхан сайн ургалж авсан юм байна. Томбратад. За Дорногов аймгийн Хурц Арслан Баатархүү Архангайн Цэнкрийн аймгийн Арслан Ням очроор нэг давлаа. За ер нь гарч ирснээс хойш л одоо сайхан барилдааны санаачлагыг авч бас явж барилдаад байгаа харагдаж байсан Хурц Арслан. Баатархүү. За сугдаж өнтрөө түр хөллүүлээд дамжиж суулаад Архангай аймгийн Хайрхан сумын харьяат Бүхэлэгт дэвжээний бүх аймгийн Арслан Баярбаасан аймгийн Арслан дүүрэн сарангаар давлаа. Хөвсгөл аймгийн Улаан сумын харьяат Ихшав дэвжээ Алтан булаг уул компани бүх аймгийн Арслан Элбэгийн Батзуур Ховд аймгийн Манхан сумын харьяат аймгийн Арслан Шараагийн Мөнх оддоор нэг давлаа. За Нямочир зүүн мордод дайрах дайраад зөрж одоо тахимдаад Баатархүү давсан юм байна. Дан шүүдгэний барьцан дээрээс баруун хагалт цохиод Улсын Арслан Пүрэв давг аймгийн зан Амар хотын баян мөнхөөр нэг давлаа. За Баярбаасан баруун сугдаж хөнтрөөд ард нь гараад өвдөг шороодуулсан. Одоо хоёр үхийн барилдаан баруун давхар шүүдгэний барьцтай үргэлжлэнэ. За шахаддаад залгаж мордоод Баян-Өлгийн аймгийн зан Танирберген улсын лангууд хоорондоо нугарч онолт таарч байгаа юм байна. Төв аймгийн Эрдэнэ санд сумын харьяат Алдар спорт руу дүн Залуучууд шилдэн суугдаа суйлдсан юм байна. Мандах. Залуучуудын хүрэлтээ. Төмөрбаатар Ховдын Жавхлан Дундговийн Доржсүрэн гэсэн оноолт байна. Алсын сүүний барьцанд хүрцэн ашват шахаа татсан араар нь хашаад за Булган за хутгацсан юм биш үү. Гоёхон барилдаан болсон юм байна. Хавирсан хавиран дээр нь Төмөрбаатар дагаж тахимдаа тэмцэр алдаад гараа тулсан л үжи хараад ахаргүй л барилдаан юм шиг бараг. Орхны Батбаяр хоёрын барилдаан. За зүүн хөл дот лавхан суугаад хүртсэн Батбаяр гаргаад ирсэн дайрсан. За сэжээд өргөсөн бүр дээшээ гаргаж ирээд хөөгөө дайрчлаа. За Дундговийн Доржсүрэн Ховдын Жавхлан хоёрын барилдаан. За гоё авирсан шүү. Давлаа. За гар ургалаад баруун хөмөрсөн. Хөмрөн дээр зөрөө суйлдсан. Тэлэнгийн төрөт Дундговийн Чойжсүрэн хоёрын барилдаан бол барьцан түрээгүй. Зүүн баруундаа хутгаад бутсан. За Дорнод аймгийн Халхгол сумын харьяат аймгийн Арслан Батторж. За барьц. За тахимдсан. Тэгш дээрээс тахимдаад Төв аймгийн Сүмбэр сумын харьяат Монгол Улсын Начингаанжид аймгийн за Ширчин хүүгээр нэг давж байна. Нэг давсан. За бараг хутгасан юм байна. Хутгаан дээр нь гараад зүүн дархан талтай л да. 2022 оны улсын байрны 3 төгсгөл дээр магнаа авчихсан баг шүү Батзорон. 3 бүхээс нэг сар бол Булганы Пүүжээ 3-аас аваад давж ирсэн. Тэгээд 5 дээр тунаад начин болсон. За Баяржавхлан Говьтолог 4. За 12 сарын 14-нд бол Алтан цомын 3 дугаар тойргийн сүүлийн хоёр багийн барилдаан байгаа. За хөнтрөө дамжаа ард нь гараад гар холбоод Аймгийн Арслан тий. Цол цол авсан шүү тий. Тий. Аймгийн цол авчихсан шүү. За шахаа татсан Баяржавхлан. Ховд аймгийн Мөс цомын харьяат Алдар спорт руу тайж группийн бүх. За Цэдэн садан Лувсан адийн хоёрын барилдаан. Цэдэн садан баруун сувгадаад алсын сувны барьцаанд хүрээд урдуураа цохисон. За барай зөрүүн дээр ер нь бол дайраа тахимдсан юм биш үү? Хоёр хэлэлцсэн байхаа тий. За тэгшээс зүүн морд. Барьцан дээр тэгш барьцан дээрээс зүүн мордоод. За тэр цаана магнаа сугдсан шүү. Баруун сугадаад авсан. Дагуулаа хөмөрсөн. За Баян Пирамид орд компани бүх улсын харьцах. Даш цэргийн арслан дэлгэрийн цэрэг нэмар. Хоёр давлаа. За сугадаад бужигнуулсан гай сөхөж мушгаад. Хөвсгөл аймгийн бар хоёр давлаа. Энэ сөхөнө гэдэг чи одоо цээжин зүгээр хөндлөн болгож байгаа. За тэр энэ шилдэ дунгалдсан яг алхалт таарсан да. За Баян Төмөрбаатар баруун сугадаж мушгаад буцсан. Төвшин төгс зүүн давуулсан байсан. Зөрүүлж бусгаад. Дээр ямар шалгуураар өргөж байгаа гэдэг л. За нөгөө л юу ийцэн юм шиг тийм ээ. Одоо энэ залсан сувны ойрцод аваад дөрвөлээ. Ер нь бас их том барьцан дээр барилддаг юм шүү. Онд улсын арслан оюун болттой бол одоо тун сайн барилдаж байна. Хоёр бүхэн барилдаан шуудгийн барьцан шилжсэн юм байна. За баруун талдаа гар уурлаж хөмрөөд гар уурлаад баруун хөмөрсөн. За өөрийнх нь баруун өвдөг бас нэг айх тэр тээглээгүй юм байна тий. За энэ баяр баасаг тахимдсан энэ. Жилүүдийн бэлтгэлд бас нэлээд явж байгаа. За та онолт таарсан. За шууд түр дайрсан. За баруун давуулж гуйдаад энэ мандах даасангүй. За Оюунболд Арслан аймгийн зан Чадалбат хоёрын барилдааныг бол шийдээгүй байгаа юм байна. За Наранбаатар Баяржавхлан хоёр бол дахиад барилдсан. Мордсон мордон дээр баруун талдаа суугд. За бүрэг давг Арслан агалцгоо дөрөв хөллүүлсэн. Шуудгийн барьцтай байгаа. Баруун хөлдөн суугаад дутууцсан толгоо ургалаад авсан. Наа чи худлаа даа гэдэг шиг юм болно доо тэр толгоо ургалаа. За тойроод байвал харин яадаг юм бол зогсвол худлаа болно. За урагшин сунгаад татцаа. Өмнө аймгийн Манлай сумын яриад аймгийн зан Бат. Оюун бол Чадал хоёрын барилдаан. Гар ургалаа дагуулаа хөмөрсөн. За Хэнтий аймгийн Өмнө дэлгэр сумын харьяат Алдар спорт Роник аймгийн орсон. За баруун давхар очоод авсан. Гоё арслан онол таарч хоёрын даваанд. Жойжсэр мордоо дутууц одоо зүү авирна эрхээ болоо хутгана. Дахиад авирна. За хавираанаас илүү бол тэр ширвээ их айх тэр авч явчхаад байдаг. Ингээ цээжиндээ одоо бяртай хүн болохоор тий гарч барилдаж байсан мэт дээ. 10 оны юу? 10 оны тий 10 оны гарч барилдаж байсан. За Булган аймгийн Магад сумын яриад улсын нэч Эрдэнэ хэлгийн инк хамгаалан. За энэ дээр бол байран дээр нь босгоцсон баг тэр. Баруун эргэж бусгаад араар хайсан гар ургалаа яг хөмөрдөг л дөө эндээс. За энэ баруун өвтгөл хүртсэн юм байна да. Ер нь маргаантай барилдаан дээр эцсийн шийд гарахаас өмнө давталтыг бол өгөхгүй байгаа юм байна тий. Тийм байж магадгүй. За баруун хутгаа дайрсан. Толгой зөрүүлээ дарж халах гээд дарах аймгийн Урц Арслан Баатар хүүгээр хоёр давлаа. Хоёр давж. За нэг гол ясны тамиртай хүн шиг л байран дээр нь зөрөөд барилдаа үргэлжилж байна. За аймар барьцантай хүрсэн юм байна тэр. Архангай аймгийн Цэнхэр сумын харьяат. За энэ одоо хавирсан. Сайхан барилдаа түрүүлж ирсэн шүү. Түрүүлэгч түрүүлсэн байхаа. Ер нь гоё хүрэлтэж байсан шүү дээ. За энэ суугдуулдаг л буруу даа жажс рүү. Одоо сөхөө явчин. За тэр. Зөрөө тариа хонготоод дайрсан. Мушигсан дагаа тахивцсан тэр зөв. За та ерэн тэгээд зүтгэсээр байгаад аваад явлаа да. Дундговь аймгийн Эрдэнэталай сумын харьяат хас үнэлгээ. Түшээд Чойр хайрхан компани Чойрын богд дэвжээний бүх Батчирын гончиг тавхай гар ургал. Монголын арга түмшинтэй холбооны 33 жилийн улсын өчигдөр баримтын 3 даваа эхэлж байна. За Сугдаж урагшаа нь хөдрөөд улсын харцаг Дашаар 3 давлаа баруун суугдаад зөрөө суугдаад авсан баруун талдаа жимбэлдэрж мушгисан мушгаан дээр нь дагаж мордоод Өвөрхангай аймгийн урд зарслан Даштамбэрлээр 3 давлаа. За суугдаад дамжиж харцагдаад дардсан юм байна. За давуулж хутгаад Архангай аймгийн Хотон сумын харьяат явар 3 давлаа. За тэгэн тэр сэжижил буруутах гэдсэн. Давуулсан талд нь суугаас ижигтэн сөрж хутгаад Баруун хөмрөөд авсан. Содомдорж Арслан энэ бол ер нь шахагдтаад хутгарч их өхөлдөө болгож идэг тий. Цаатлын хөл дээр. За чадлаад мордсон буцаж л болдгоо юм да. За мордоод Ховд аймгийн Мөст сумын 3 оных. Улсын аваргат ер нь бас зүгээр эхний хэдэн байранд яваад л байсан мэд. За зүүн наага буцсан зөрөөд ачсан түмэн ачин ачаан дээр нь сөрж дараад. Буцсан да тэгээд ачаан дээр нь буцаагаа сөрөөд дардсан. За энэ Чадлууттай. Бямботхон Чадлууттай. Цагаан банд Батмагнатай юм байна тий. За баруун талдаа суугдаж мушхиад. За зүүн дээрээс хоёр даваа бас нэлээд удаан барилцсан шүү Ганжид чинь. Гантлах таавдсан. Тэрний өмнө тэгш дээрээс давсан. Ер нь бага залуухан анх тодорч гарч ирэхийн шуудганы барьцан дээр их сайн барилддаг. Том цолтой бөхтөө бас их сайн барилддаг юм бөх байсан. Арслангуудын ангууч гэж одоо нэгэн цаг үед бас нэрлэгдэж явсан бөх Будаагийн Батсайхан. Сумын заанч төрүүлж байсан. За давхар дээрээс Төв аймгийн Сүмбэр сумын яриад улсын начин Ганжид Будаагийн Батсайхан. За баруун давхар дээрээс хутгасан юм байна Батсайхан. Хутгаан дээр нь гаргаад ирсэн. За улсын начин Дүгэрдорж аймгийн Арслан Чойсүр хоёрын барилдаан одоо шахаа татчих байхаа. За тэгнэ. Барьцаа төрүүлээд одоо байран дээрээ ер нь 3 давлаа 11 бөхөө самлаж аваад баруун талдаа шахад татаад өвдөг шороодуулж байна. Нөгөө бэлтгэл ачаалал даах. За мордсон мордоод дайрцсан. Зүгээр Тэгэхээр ирж явах шиг байна да. 4-2. За зүүн зайлж авираад. За гიშгэж хөнтөрнө гэж хэлэндээ түрүүний тэр мордох гэж хуураад урагшаа хөнтрөхийг. Морд за сугаан онгоцон дээрээс нь татаад урдуураа зөрүүлсэн Батэлзэн шилдэ дөрвөлдүүлсэн. За тэр чигт урагшин татаад өвдөглүүлжлээ. Ховд аймгийн зэрэг сум Суг онгоцны барьцан дээрээс далавчилж урдуураа татаж дөрөв хөллүүлээд. За Бямбатган Арслан барьцын задлаад зүүн сугдаад мордоод урдуураа хөнтрөөд буцсан. Чадлууд дагуулж нэг мушгаад хөмрөөд буцсан. За Бямбатган Арслан шуудган төрсөн. Дахиад мушгисан. За мушгаад даасангүй. Суган онгоцны барьц зүүн талдаа суган онгоцны барьцан шилжлээ. За анар за урагшаа нэг хутгах гэж ухсаа гээд группийн бөх аймгийн Арслан Төмөрцөөж улсын зан анараар дөрөв дав. За Алтан цоож хоёрын барилдаан зүүн талдаа дан шуудганы барьцтай эхэлсэн. За толгой зөрүүлж хаалаад суугдсан Алтан цоож сугдаан дээр нь шахагдаад тогтоосон Цэдэн содном за ганцхан мушгаад дайрчлаа. Хин дараад зүүн суугдсан барьцтай болоод сод ирсэн. Цэдэн содном нэг шахагдаа тогтоосон ахиад толгой зөрүүлэх гэхэд тэр чигтэн зүүн. За ямар гоё хавирсан бэ. За энэ. Булганы аймгийн арслан Эрхэн. За шахаа татаад Булган. Түвшин төгсийг амлаж улсын нэчин Мөнхжаргал Барзарцлаа алтан цоожтой тонон барилт харуулсан байна. За дахиад баруун зөрүүл авсан да Суганы анхны барьцаа авсан. За баруунд нь суусан Дөрвөлдорж зөрөө дахимдсан. За бас л барилдааныг бол үзүүлж байна да сууйлсан, дахимдсан, гар ачсан. За давхар амсан юм байна. Ялгарч үлдсэн. Гуравхан бөхөөс ам авна. За Сэнжигтэй гар дээр нь ганцхан сэжээд баруун хонгод нь суу мэдэрч барилдсан. Бүхэлдэж тэнцвэр алдуулаад дарж халах гээд толгой зөрүүлэх гээд дарж халах гээд чангарсан. Яг тэрэн дээр нь сөрж зүүн хутгаад Төгссөн зам Баталзигээр 5 давж эгшүүгийн дүр төдөж байна. За зүүн барилдаануудын чинь сайн л гаргаж байгаа юм. Зүүн мордсон, зөрөө дахимдсан. Араар нааш мордлоо. Хэнтий аймгийн Өмнө Дэлгэрсумын харьяат Алдар спорт Эбэг компани үг аймгийн уулз арслан. За Мөнхжаргал начин мордсон. Мордоон дээр нь дагаж дахимдаа тогтсон. Зөрөөд баруун мордсон өөрөө. Байна. За сая нээлтэн дээр нэрэн барилдсан тийм ээ. Хавраа гаргаж өгөх зөрж хавраа дөрөв хөллүүлсэн. За дөрөв хөллүүлээд дарахад бол бас хэцүү л дээ, хурдтай бэлэн байгаад байгаа Алтанцааж. За зүүн талдаа хавраад Хэнтий аймгийн Өмнө Дэлгэр сумын харьяат өстө тэр шүдэн зурхын хооронд л явчих уу та. За элгүүс дараад зүүн онгодоо суулгачихсан юм байна. Мэдлэг мэдрэмж мэдрэмжтэй. Байна тий. За гарчсан. За харин ай яа яа яа. За гоё барилдаа. Гараач.